За, энэхүү илтгэлд сэтгэл эмзэглүүлэм тоо баримт байгааг та бүхний анхааралд хандуулах гэсэн юм аа. Энэ бол илтгэлийн 320-оос 331 дугаар талд байгаа насанд хүрээгүй хүнийг хүчиндэх гэмт хэргийн нөхцөл байдлын тухай хэсэг. Энд 2020 оноос 24 оны статистикийг танилцуулсан байгаа. 14-өөс 17 настай хохирогч болсон хүүхдийн тоо 66-аас 119 болж өссөн байгаа. Бага насны хүүхдийн тоо 138-аас 247 болж өссөн байгаа. Энэ тасралтгүй өсөөд байгааг энэ хүний эрхийн үндэсний комиссийнхэн бас хэлсэн. За, сүүлийн жилүүдэд хуулийн заалтыг чангатгасан, ялт шийтгэлийг хүндрүүлсэн, 2020 онд сэрэмжлүүлэе гэдэг арга хэмжээ авсан. 2022 онд мөн, уучлаарай, 2022 он шүү. Бэлгийн хүчирхийллийн хохирогч болсон хүүхдүүдэд туслалцаа үзүүлэх сэдэвт сургалтыг зохион байгуулсан. Гэсэн хэдий ч энэ тоо ерөөсөө буурахгүй өсөөд байгааг бид бүхэн, ялангуяа эцэг эхчүүд анхаарах шаардлагатай байна. За, миний бодлоор бууруулахын тулд энэ гэмт хэргийн онцлогийг бид анхааран судлах шаардлагатай байгаад байгаа юм аа. Ямар онцлогууд байна вэ гэхээр нэгд энэ гэмт хэрэг гол төлөв тухайн хүүхдийн гэр оронд юм уу эсвэл хамаатан садны гэр оронд үйлдэгдээд байгааг бид нар онцлох ёстой. Хоёрт, үүнээс улбаалан энэ гэмт хэргийг гол төлөв гэр бүл, хамгийн харамсалтай нь гэр бүл хамаатан садны хүн үйлдэж байгаа гэх мэдээлэл байдаг. Нөгөө талаар ялангуяа бага насны хүүхэд гэрээсээ юм уу хамаатан садны гэрээс өөр газар хараа хяналтгүй байж энэ гэмт хэргийн хохирогч болох нөхцөл бололцоо бага гэдгийг бид бүгдээрээ мэдэж байгаа. За, дээрх энэ онцлог байдал дараах үр дагаварт хөтлөөд байна гэж харж болохоор байгаа. Нэгд, олон нийтэд мэдээлэх нь нийгмийг сэртхийлгэх, цочроох болзошгүй гэдэг эмзэг сэдэв учраас тэр болгон олон нийтэд мэдээлэл байдаггүй өнгөрдөг. Хоёрт, гэр бүлийн юм уу хамаатан садны хүн гэмт хэргийг үйлдэх тохиолдол их байдаг тул хэрэг үүсэхгүй байх тохиолдол байгаад байна. Тиймээс хохироод шинжилгээ хийлгэсэн хүүхдийн тоо, хэрэг үүсгэсэн тоо хоёр нэлээд их зөрүүтэй байгааг та бүхэн илтгэлээс харж болно. Өөрөөр хэлбэл энэ хэргийн тоо магадгүй бидэнд мэдэгдэж байгаагаас илүү байж болзошгүй юм а гэдгийг бас энд онцлон дурдмаар байна. Гуравт, гэр бүлийн орчинд энэ гэмт хэрэг гарах тохиолдол их байна гэдэг бол нөгөө талаар эцэг эх асран хамгаалагчийн хариуцлагын тухай асуудал хөндөгддөг. Энэ нь мөн хэрэг үүсгэхгүй байх шалтгаан болж байх магадлалтайг мөн дурдмаар байна. Дөрөвт, хэргийг мөрдөн шалгах үйл явцад эргээд хохирогчийн нэр хүнд сэтгэл санаанд эрсдэл учруулах магадлалтай байдаг. Тавд, эцэг эх асран хамгаалагч урьдчилан сэргийлье гэхэд ойр дотны гэр бүлийн гишүүдээ харамсалтай нь хардах шаардлагатай болдог. Мэдээж энэ нь бол эвгүй харилцаа үүснэ. Гэр бүлийн юм уу хамаатны хүн хүчирхийлэгч байна гэж огт боддоггүй. Тийм учраас урьдчилан сэргийлэх боломжийг тодорхой хэмжээгээр энэ нөхцөл байдал хязгаарлаад байна. За, хэдийгээр тийм боловч бид эцэг эхчүүддээ анхааруулах шаардлагатай юм шиг хэлж бодож байна. Хэдийгээр энэ харилцаа эвгүй боловч уучлаарай, хүчирхийлэгч таны ойр дотны хүн байна шүү, гэр оронд чинь байна шүү гэдгийг эцэг эхэд анхааруулах, тогтмол сэрэмжлүүлэх үйл ажиллагааг одоо хэдийгээр нийгэмд эвгүй боловч бид хүүхдүүдээ ингэж магадгүй хамгаалахаас өөр гарц үлдэхгүй байгаа юм болов уу гэж санагдаж байна. Энэ тал дээр хүний эрхийн үндэсний комисс ямар байр суурьтай, ямар арга зам байгаа вэ? Ямар одоо арга зам шийдлийг санал болгож байгааг би бас энэ дашрамд сонсохыг хүсэж байна. Баярлалаа. За, ажлын хэсгийн 9 дугаар микрофон хариулт өгье. За, Мөнхочир гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр үнэхээр сэтгэл эмзэглэн ийм одоо тоо баримт бол байна. Тэгээд энийг одоо бид бүгдээрээ мэддэг, хуулийн байгууллагууд судалдаг, шалтгаан нөхцөлийг нь тодруулдаг хэдий ч ингээд үр дүн гарахгүй байгаад байгаад бид нар дахин дүгнэлт хийх хэрэгтэй юм байна. За, бидний зүгээс бол ямар санал гаргаж байна вэ гэхээр энэ төрлийн гэмт хэргийг бүр дэлгэрэнгүй нарийвчилсан судлах ийм хэрэгцээ шаардлага байна гэж. За, өмнөх хийж байгаа өмнө хийгдсэн судалгаанууд бол үндсэндээ бол байгууллагын түвшинд, өөрөөр хэлбэл цагдаагийн ерөнхий газар, прокурор, дээрэс нь одоо эрдмийн зэргийн одоо цол зэргийн хамгаалах үүднээс бол хийгдсэн судалгаануудад ингээд хийгддэг. За, тэгээд энэ нь бол хязгаарлагдмал хүрээнд үндсэндээ бол ашиглагдаад ингээд үлдчихдэг. Тэгэхээр энэ хэрэг хяналтын ажиллагаанд оролцдог, өөрөөр хэлбэл энэ төрлийн гэмт хэргийн одоо асуудлаар ажилладаг байгууллагуудын төлөөллийг оролцуулсан ийм одоо өргөтгөсөн ажлын хэсэг гаргаж энэ дээр одоо маш дэлгэрэнгүй судалгааг дахин хийж шалтгаан нөхцөл, за дээрэс нь энэ. Энэ чиглэлээр одоо авч хэрэгжүүлэх, урьдчилан сэргийлэх, тэмцэх ямар арга хэрэгсэл байх уу гэдгийг бол гаргаж ирэх ийм ажлын хэсгийг байгуулж ийм судалгааг бол хийх шаардлагатай гэж харж байгаа. За, Бум-Очир гишүүн тодруулж асууя. За, баярлалаа. Энэ ташрамд би бас нэг зүйлийг дурдаад захиас гэхүү зүйл хүний эрхийн үндэсний комиссынхонтой хэлмээр байгаа. Тэр бол юу вэ гэхээр орон нутагт явж байхад нэг ийм сонирхолтой тохиолдол гарсан. Тэр юу вэ гэхээр энэ хүүхдүүд одоо зөвхөн эрхтэй гэж бид хүүхэд бол эрхтэй үүрэггүй гэдэг ойлголт авсан. Сургалтын явцад ийм мэдээлэлтэй болсон. Ингээд сурагчид маань даалгавраа хийх үүрэггүй, эцэг эхээ хүндлэх, багшийнхаа үгэнд орох үүрэг хүлээхгүй гэдэг ийм ойлголт нийгэмд тодорхой хэмжээгээр бий болсон тухай яг одоо ажиллаар явж байхад сонсч ирсэн. Магадгүй энэ бол нөгөө талдаа хүний эрхийн үндэсний комисс бол ажлаа сайн хийж энэ хүний эрхийн асуудлыг сайн сурталчилж байгаа явдал болов уу гэж бодож байна. А нөгөө талдаа миний хүсмээр байгаа зүйл бол юу гэхээр энэ үүрэг хариуцлагын тухай асуудлыг яг энэ тэнцүү адилхан ойлголтыг нийгэмд сурталчилж өгөөч ээ, үүн дээр анхаараач ээ гэдгийг онцгойлон хүсмээр байгаа маа. Ингээд та бүхний ажилд амжилт хүсье. Баярлалаа. За, үг хэллээ. Аюуши Ариунзаяа гишүүн асуулт асууж үг хэлнэ.